андрыо та баартасан бол манайх мэрэж очилсэ. Хурцас бирад байтал тийм шиг шоуны стафас Аас ээлжин командор Финкингийн хугацааг нь харж байгаа гой дүүлэг үзүүлсэн Финкинд дуусгасан авч чадсангүй гэж хараад муухай харцсан гэсэн хэлний хайцаатай 32 минутын 3 мэдсэн суурсан ялгчаар Финкинд багтсан. Сүүлдээ хамгийн их зүгээр Финкинд багтаа байр үзүүлсэн хэлтэрч хоёроо. Дөрөв,